За сайн байцгаана уу. Дөвшөгийн подкастын ээлжид шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. За тэгээ энэ удаагийн дугаараар би одоо яг энэ цаг мөчид Польшид амьдарч байгаа. Польшийн Варшав хотод амьдарч байгаа. Тулгаатайгаа холбогдоод байна. За сайн уу тулгаа? Юу вэ тушаа? За Варшав хотод гэж хэлсэн зүг биз дээ. Караков хот шүү дээ. Тэ Варшав ч нэрээ нийслэн шүү дээ, тий. Тий, тэндээс хоорондоо 300 км-ийн зайтай байдаг. Шууд Польш гэл тэнгуэтл Варшав гэл автоматар орж ирдэг юм ба шүү дээ ерөөсөн. Польш гэдэг хүмүүс намайг нөгөө Караковын тулгаа гэдгээр илүү таньна да. Тэрнээс иш Польшийн тулгаа гэд болно шүү дээ, тийм ээ. Тийм, Польшийн тулгаа. За, тулгаагаар сонь сайх юу байна аа? Сүүлийн үеийн сонь сайх юу болж өнгөрөв? Сүүлийн үеийн намар болоод их л гоё биш шүү дээ. Мод ногоо шаарлах гал. Цагаагаар их гоё байгаа болохоор өвөлдөө бэлдээл. Сэтгэл санаа их л өөдрөг байна да. За, ажил төрөл нь бүгд сайн. Дажгүй дажгүй. За, ингэсэн. За, өнгөрсөн 7 хоног өгсөн подкаста дөлгөөнийг оруулаад тэгээд яриад, за, дөлгөөнөө маань нөгөө дөлгөөн подкаст гэ хийгээд эхэлсэн байгаа. За, тэгээд дөлгөөн подкаст нь өөрөө зөвхөн эмгтээчүүдэд зориулсан гэд. Тэгээд би өнгөрсөн 7 хоногоос дөлгөөнтэй ярьж байгаа тарин өөрийнхөө төвшөө подкастаа ер нь яагаад ирчүүд рүү чиглүүлж болохгүй гэж, тэ? Ястаа нөгөө ашин шог дээр гардаг шиг ирчүүд бидэнд ирүүлжүүлэхээс өөр газар алга гэдэгтэй адилхан. Ядаж ирчүүдийн дунд бас нэг яад энэ төвшөө подкаст гэсэн ирчүүдэд зориулсан подкаст байж болохгүй юм уу гэж бодлоо. Зөв. Ястаа гоё бодлоо шүү. Ааха. Тэгээ бас ирчүүд маань яг энэ цаг мөчөөс эхлээд өөрсдөө гэсэн бас нэг подкаст та болж байгаа шүү гэдгийг би өөр аль биесээр тунхаг илж хэлмээр санагдаад байгаа юм. Одоо эндээс хойш дан ирчүүд орно гэсэн үг үү? Орох нөгөө орох зочд нь яг хуу ирчүүд байж болно л доо. Хамгийн гол нь бидний ярих яриа гол сэдв бол мэдээж ирчүүд рүү чиглэлсэн л ахгүй гол сэдвийн юусоо. Наа айхсаа. Ирчүүд бид юу хүсдэг вүлээ те? Ирчүүд бид уулзгараа юу ярьдаг вүлээ те? Ирчүүд бид юу сонирхдаг вүлээ? Зөвхөн ирчүүдийн талаар энд ярих юм байна. Айлгомжтой. Тэгээ би одоо яг энэ дөвшөө подкастын зөвхөн ирчүүдэд зориулсан одоо хамгийн анхны энэ дугаараар хамгийн анхны зочингоор би бодож удажгаад чамаг л юусоо оруулъя гээд нэгдүгürt одоо адилхан Европын холбооны улсад байна. Тэгээд бас нэг ойрхон ч байна. Тэгээд бас нэг юу бас нэг бивинийг илүү сайн мэдэх юм болов гэж бодоод чамаг өрсөн. За, ястаа нэтрийн асуудал болсон байна. Ястаа их баярлалаа. Тэгээд харин өнөөдөр би бас яг ирчүүдийн сэдвэр юугийн талаар ярьмаар байна гэхээр дээр би нөгөө дөлгөөнтөө бас ярьж байгаад нөгөө энэ хүмүүжлийн талаар тий? Ер нь ирчүүд бид ер нь за бид бол ижилхэн 80-аад оныхан шүү дээ тий? Аа тэгтэл яг аав ээж нар нэг эрэгтэй хүүхдээ нэг арай өөрөөр хүмүүжүүлээд идэх шиг надад санагддаг байхгүй юу? Мэдээж бол огтудаас огтудтайгаа нэг өөрөөр харьцсан хүүтэйгээ нэг өөрөөр харьцсан тий? Тэгэхээр би болдохтой бол бас нэг чиптэр яг өөрсдийнхөө багтаа аав ээж маань намаагч тэр чамаагч тэр юу нэг яаж хүмүүжүүлж байсан юм бэ? Энийн талар хоёлоо нэг зүгээр хоорондоо сайхан ярилцаад а магадгүй энэ чиптэрийн подкастыг сонссон ирчүүд маань бас энэчнээс нэрээ аав маань намаа хүмүүжүүлэхдээ юуг баримталж авсан юм болоо? Нэрээ ээж маань хүүдээ зориулж үгэж хэлжсэн юм болоо гэдээ бас нэг тэр нэг гой дурсамж нь бас нэг энэчнээс сонсоо сэдрэх байх гэж бодоод байгаа байхгүй юу? Ойлгоч тий. Аста гоё сэдвээр сонгож авсан чи яасын хүн сэдвээр эхний юу гэдэг гэсэн чи. Тэгэхээр харин хоёлаа эхлээд чанга чанга сэдвээр болсон шүү дээ. Тэгэхээр би бодож байна хоёлаа эхлээд гоё юу яаял да гоё дурсыл да тий. Чи бит хоёрын баг нас, чи бит хоёрын яг жилжилтийн нас тий. Тэр үе жир нь яг яаж өнгөрч ийсэн бэ? Чиний хувьд тэгээ дараа нь би бас өөрийнхөө хувьд санаж байгаагаал ярих гэж бодож чинь зөв. Тэгэл болж юм болж байна. Аста гоё юм байна. За. Аста дурсан сэрэгтэл авах юм да. Гэхдээ юу вэ дээ? Та хоёр тусдаа ингэж эрэгтэй эмэгтэйгээ салгаж байгаа бүр салан тусгаарлах үзэгдэл биш үү? Биш ээ, биш тийм бол байхгүй. Зүгээр нөгөө үзэл бодлын хувьд илүү уудлыг гэсэн ирчээд ирчээд дээр уудлыг сотхтой биз дээ, тийм. Дэлгүүрийн подкастуудыг үзсэн айгүй таалагдсан. Чи жоохон хоцорж явж байгаа биш тийм. Ер нь би юм бүх юм дээр дэлгүүрийнс жоохон гоцрох гээд байгаа шүү дээ. Цаа чи инстаграм дээр ирчүүд ер нь дандаа тийш юм ирээсэн. Юу янда гэр бүлийнхэн хүн дээр жоохон гоцорчихгүй л гэдэг юм шиг байна. Инстаграм дээр чи би сайн ялагдсан юм шүү дээ ер нь. Тэгээ ойлгосоо. Дорсон гэснээс зүгээр хаяа айгу бодогддөг шүү. Ахаа. Бидний үе зүг амар өөр байсан юм шиг санагдаад байдаг шүү. За.
Чи бүр анх чинь 8 дугаар, 8 дугаар ангидаар баг анх гар утстай байж үзсэн шүү дээ. Тий. Аха. Тим имиг хүүхдүүд байтугай баг томчууж барьдггүй байсан үе шүү дээ. Ороод ирсэн. Бидний үе бол яг гой зүгээр давчлаад хэлэхэд бол их шилжилтийн үе гэдэг гой зүйтэй тий. Тий. Бүр баг байхыг бодох юм бол нэг өдөрт 10 минут хүүхэлтэй гардаг. Аха. Тэгэл тэрийг нь хүлээдэг байсан л гэсэн үг шүү дээ. Аха. Тосломжинд тэгэхээр ч одооныхтай бол харьцуулахгүй хэд 5 6 сууг тасралтгүй хөвгөлтэй гаргаж ирсэн хөвгдүүдэд бол мөр 10 минутын хөвгөлтэйгээр л хүмүүч гээд үзээд байж тээ. Тийм байна. Хөө гинт орсон гэсэн чи яасан юу юм? Яасан юу юм бэ? Гинт захид. Яста юу юм бэ? За тэгэхээр би зүгээр чамд ойртуулад асууя л да тий. Тэгэхээр тухайн юм байна одоо яг одоо за хүмүүс хилээд шилжилтийн нас гэж тэгдэгтэй. За нэг 10-аас 12, 13, за макс нэг 15, 6 хүртэл бол ингээд шилжилтийн нас. Шилжилтийн нас гэдэг маань бол яг үүнд өөрийгөө олох нас юм биш үү? Би л хувьдаа тэгж бодоод байна. Би яг юунд дуртай? Хүн бол төвлөрч байгаа тий. Тий, би яг юу сонирхтیں۔ Миний өөрийн ертөнцийг үзэх үзэл яг юу вэ гэдгээл нэг олж ядах гал тий. Нэг тэгэл ингээл бодлож байгаа тэр үеийг л би шилжилтийн нас юм болоо гэж хараад идэх байхгүй. Яг тулгаагийн үед яг тэр насн дээр чамд хамгийн их нөлөөлсөн ч гэдэм үү? Хамгийн их нөлөөлдөг байсан хүн хэн байсан бэ? Нэгдүгээрт хүний хувьд. Дээрэс нь хамгийн их нөлөөсөн үйл явдал юу байсан бэ? Энэ хоёрыг нэг хуваалцаач. Юу л бах та? Ер нь ягтай тэр үеч ихэнх хөвгдөч чинь ерөөсөө сургууль явдаг юм чинь сургуультай холбоотой. За. Тэгээ өглөөнөөс орой өрс сургууль гэдэг зүгээр миний хувьд би үргэлж яг өмнө бас хэлжсэн байх яг багш нар маань болов уу гэж боддог шээ. Аа. Ерөөсө одоо бүр заримдаа айдаг шээ. Яг тийм биш. Арай өөр багш төр байсан бол яана гэж бүр айдаг шээ. Ерөөсө ингээд бодохоор намайг хүмүүжүүлсэн одоогийн ингээд байгаа байдал одоо гэдэг амьдралыг үүсэх үзэлд авицсан хүмүүс өн ерөөсө дандаа багш бол тараад байгаа юм. Дунд ангийн багш нар. Тий. Бага ангийн багшаас ер нь 1-р ангиас эхлүүлээл. Би чинь олон сургуульд амьдсан байхгүй. 11 эхлээд 33 дугаар сургуулийн сансрын сургууль 5 дугаар анги хүртэл сураад дараа нь физик математикийн гүнзгийрүүлсэн 11 дугаар сургуульд сурж байгаа. Тэгээд төгсөх ангид болохоор Монтуркийг төгссөн. Яг азтай ч гэх юм уу яг ээж аавын талаас тэгэд таарсан ч бодоо нөгөө дандаа ингээд гайгүй сургуулийн гайгүй багш нар дээр ингээд хүмүүж боломж амар олдсон. Тэгээ нэг янз бүрийн дугуулсан байдаг шүү дээ. Физикийн дугуулсан, математикийн дугуулсан эдэртэй сонгогдсон заримд нь өөрөө орсон гэж сонирхолтой байсан учраас яг нөгөө одоо тухайн үедээ л одоо миний хувийн бодлоор л хамгийн өөртөө надад тохирох багшуудын шав байсан юм болов уу гэж бодоод байдаг байхгүй. Тэгэхээр юусе боловсрал айгүй чухал байгаа. Тийм байх. 10 жил сурсан тий. Хүүхдээ хүмүүжэл боловсрал 10 жилээр төгсгөл би яг ийм байсан юм шиг санагддаг шүү. За. Юурээс л 10 жилээр л төгсөхдөө би одоогийнхаараа байсан юм шиг тэрнээс хойш юу ч сураг юмсан санагддаг шээ. 10 жилд байхдаа л юм сурж исэн байх гэж байна. Тийм. Яаж яг сурж исэн нь бол өөрөө тухайн үедээ мэдэхгүй шүү дээ. Зүгээр л цаанаас нь мэдээллүүдэд орж ирээл тэгэл тийм болсон. А манай гэрийнхний хувьд бол юурээс намайг ингтиг гэж юурээс юу ч байхгүй одоо эрх гэх юм уу бүр дархлагдсан гэх юм уу тийм үл хөвхөт байсан шээ. Бүр яац хайц юу дуртай гэж болт. Бич хайлын баг үлэн. Яг хайлын хамгийн том нь багхгүй. Аа за. Бүр өвөөмийн талаас хамгийн ихнийх нь ач учраас бүр яатсан. Тийм бай. Хинч намаа гөрөөсө оролддгоо те. Бүр ингээд оролдох юм бол өвөөмэд таалуулна. Тий. Гэхдээ яг юу утгаараа биш л дээ. Сахилгагүй гэсэн утгаар биш. Зүгээр л нэг яатсан дархлагдсан маягтай л болж байгаа юм л дээ. Гэхдээ би нэрээ сайн ясан чинь гэхдээ би нэг сони юм боддгий ш. За. Нөгөө эхтэйчүүдийн подкаст болохоор л ярьлаа. Тэрнээс биш эмэгтэйчүүд энийг сонсох юм бол зүгээр хачин юм бол. За. Яс ихэр эхтэйчүүд ингэж боддог шүү дээ. Юм их ер нь айгүй их одоо фактор яг асуудал ийм л байна гэж ярьдаг шүү дээ. Эмэгтэйчүүд болохоорс олон талаас нь бодоод ингүүл тэгин тэгвэл манайч арай биш тим гэж хэлж өгөө үгүй эсвэл чи ийм шалтгаанаас тим байна гэж олон талаас авч үздэг шүү дээ. Тэр нь эмэгтэйчүүдийн даваа тал эхтэйчүүдийн даваад нь болохоор ерөөс асуудлыг яг л нэг өнцгөөс хартаг. Панк гэж. Аха. Тэгэд би юу гэж боддог гэж. Юу жишээг эхлээл хэлэх юм бол одоо жишээ нь Монголд хурдан морийн одоо ухсаа гаргаж авах гэж байна шүү дээ. За. Тэрхэд ерөөсөө л
хоёр талынх нь одоо эцэг их эмэгтэй юуг нь гүү уу хоёрын хазраг удмыг харж штэ. Тэгж байгаа л хурдан одоо унаг төрүүлэх гэдэг штэ. Яг тэр шиг би яг одоо юу гэж боддгийг штэ. Одоо эсвэл инженер гэдэг хүн болоод тийм эрэгтэй хүн болоод гэдэг юм уу. Ерөөсөө л хүн гэдэг бол аавынхын чадвар, ээжийнхын чадварыг хоёроо л нэмээл хоёр таарцсан л хүн. Аав ээжээр нь тэнцүү болвол хүүхэд нь яг тэр хоёр шиг болно. Аав нь жоохон илүү, ээж нь жоохон мяа байх юм бол аавасаа жоохон мяа, ээжээсээ жоохон илүү л болно. Ээж нь бол их баяртай байх нь шүү дээ, өөрөөсөө мундаг хүүхэд төрүүлсэн. Аа ээж нь мундаг хүн байгаад аав нь жоохон мяа байх юм бол аавасаа жоохон мундаг, ээжээсээ жоохон мяа. Яг ингээд дунджлаа. Ингээд нэг нь өндөр, нэг нь ав. Өндөр намын хөвдсөн дээ. Аавасаа жоохон намхан, ээжээсээ жоохон өндөр байдаг. Тэгэхдээ яг бүр шууд утгаараа бүр яг тэнцүү гэсэн үг биш л дээ. Мэдээж тэр хавцаа барагцааны яваад тэгээд өөрийн хүч чадлаараа өөрийгөө нэг 20 дахин 20% сайжруулах ч юм уу нэг юун дотроо жайлгана гэж хэлдэг шүү дээ. Араам дотроо. Араам. Тэгвэл араам даацсан тэгэл тэрнээсээ нэг 20% илүү эсвэл 20% муу явах боломжтой гэж боддог шүү дээ. Яг хөө зөв бурууг мэдхгүй өөрийнхөө бодлыг л хэлсэн болохоор ч юм хэлчихлээ. Зөв зөв зөв. Яг өнөөдөр хэдүүл ярих юм хамгийн гонигтай хэсэг гэж байгаа юм. Эндээс ш дандаа хөвчлээ. Гонигтай хэсэг нь гэдэг. Нэрэ чи айгуу бас сони юм хөндлөө штэ тий. Нэг сая эрэгтэй эмэгтэй хоёрын онцлогийн талаар бас нэг жоохон юм хөндлөө. Чиний бодлоор яг ийм хоёр хүүсний тий үзэл бодлын хувьд ертөнцийг харах өнцгийн хувьд ч юм уу тий. Бас яг чи өөр яг юу гэж ажиглаж харддаг вэ? Бидний ялгаанууд нь яг юу байна вэ? Миний бодлоор бол тис хөндлөө хоёр өөр юм. Харахад айгүй төстэй шүү дээ. Яг л гартаа хөлтэй боловч яг үзэл бодол гэдэг утгаараа би яг тис хөндлөн гэж бодод. За. Бүр тэр чигээрээ өөр гэж боддог. Аха. А тэгээд надад тэр нь маш сайхан санагддаг. За. Хүмүүс болохоор чинь яг ер нь бол ингэдэг шүү дээ. Эмэгтэй хүний энэ чанар муу, эрэгтэй хүний энэ чанар нь сайн гэл сайн муугийн талаар яриад байдаг. Шал хоёр өөр ертөнцийн юм ийм харьцуулж иж сайн мууг харьцуулах гэдэг таа юм шиг санагддаг. Өөр өөрийн утгаараа өөр, өөр өөрийн утгаараа гоё, өөр өөрийн утгаараа муу хахад хооронд нь харьцуулж тэрийг нэг юм харьцуулт хийх гэдэг нь л буруу гэж боддог. Би өөрөө хэлж байгааг ойлголтой тайлбарлаж чадж байгаа болоо. Зөв зөв гоголоо. Тий чадж байгаа хаа гайх ба. Тэ. Заавал эхтэн хүн одоо алимиг доотлоос нь арилгадаг байхад эмэгтэй хүн нөгөөтлөөс нь арилгахдаа өөр юм чинь өөрөөр л арилгах хэрэгтэй шүү дээ. Тэрийг хурдхан хүлээж авах тусмаа л зүгээр гэж боддог. Тэрнээс биш энэ нь илүү зүгээр гээд эхтэн хүн дээр эмэгтэй нь үгүй энэ нь зүгээр гээд хамаг насаа хэрэлжсэнээс битэй хоёр бол шал өөр. Гэхдээ эхтэн эмэгтэй хүмүүс биеинд хайр тэвж болдог шүү дээ. Тэр утгаараа илүү сайн талыга хараад явсан зүгээр ахал гэж боддог та. Яг нь чаддаг гэсэн үг биш. Зүгээр боддог даа л гэж хэлээ та одоо. Ямар гоё гаргалгаа вэ тий. Наа чи ямар гоё юм бэ? Би яа харахгүй хоёр өөр ертөнцийн юм чинь заавал тэр нэг тийм байх хэвээр, ийм байх хэвээр, нэгэнтэйгээ заавал адилхан байх хэвээр гэж чичрээд ах шаардлагагүй юм биш үү тий. Тий. Яг нь тодорхой хэм хэмжээ гэж мэдээж байгаа тийм ээ. Гэхдээ ерөөсө гол зорилго нь би тэр хэрэг тусдаа гэдгийг ойлгох хэрэгтэй байх л гэж байна. Зөв зөв зөв. Бас нэг юм байдэн шүү дээ. Энэ залуу нэг хүүхэн шигээ гал нэг хүмүүс ярьдэн шүү дээ. Энэ эмэгтэй нэг амар иршүүт шүү дээ. Одоо манай хин өдр гэл нэг тий. Гэхдээ л тэр цаана нэг тийм эмэгтэй хүн, цаана нэг эрэг хүн байгаад идэх шүү дээ. Тийм үст. Тий, тэр олон чанаруудаас нь заавал ижилслүүлэх гэж юм энийх их гээд байхгүй. Тэрнийхээ гоёог нь харах юм бол жоохон иршүүд нь жоохон эмгтээлэг чанартай үнтгээ суучих юм бол тэгэл болчих цай л гэдэг тийм ээ. Тийм. Айгу амархан шийдэх гэдэг нэг үү. Тийм бай, тийм бай. За тэгвэл одоо би чамаас бас нэг зүйл чиний бодлоор шүү дээ тий. Чи яг эмгтээ хүний иршүүд чиний бодлыг сонсно гэдэг чинь чиж бас нэг ир хүний төлөөлөл учраас иршүүд бас ингэж бодож явдаг юм а гэсэн бас нэг энийг бод хүмүүст бас нэтэ зарим санал нэгдэх бах зарим бүсгүүчүүд сонсох юм бол аа гих бах те чи яг эмгэгтэй хүнийг юу нэр ирчүүд бид нар юу яг ямар талаас нь харуул зөв талаас нь харж чадах юм шиг санагддаг вэ дээрэс нь чи өөрөө хувьдаа эмгэгтэй хүнийг юу ямар талаас нь хардаг вэ
Одоо би яагаад энийг асууж ийм нөхөр манай ингээд нэг сүүлийн үеийн залуучууд ч гэдэг юм уу ингээд хүмүүсийг хараад тахэр эмгэгтэй хүнийг тийм нэг материалын талаас нь аягүй хараад байгаа юм шиг надад санагдтыг. Хөөх тэр өстой гоё том хөхтөө ч гэдэг юм уу те том бөхстөө ч гэдэг юм уу те. Нэг тийм нэг тэнгүүтээ тэр нь тийм ийм гээд тэр нэг хүн гэдэг утгаар нь ш те. Тэр талаас нь хараад байгаа юм шиг тэр нь харах нь бас зөв ч юм уу буруу ч юм уу мэдэхгүй. Чиний хувьд энэ тал дээр би тэгээд эмэгтэйчүүдийн талаас харж хэлэх юм уу? Эрэгтэй талаас өөрийнхөө өнцгөөсөө л хэлнэ. Аа, юун дээр угаасаа хоёр өөр хүмүүс юм чинь бүр тэхээс өөр арга байхгүй гэж бодож байгаа шээ. Эрэгтэй хүн угаасаа дурлахтаа ер нь хизээ тооцоо бодож дурлж чаддаг байхаа. Даамир тооцоолон боддог мөртлөө. Юу гэсэн үг гэхээр дурлахаар яг л дурладаг. Хизээ ч хамаагүй, хинт ч хамаагүй, юу ч хамаагүй. За. Яг төгс дурладаг байх гэж боддог. Тэр утгаараа яг уу магадгүй нөгөө нэг тэр материалын талыг хараад байх. Материалын талаасаа дурлаагүй ч гэсэн өөр хүмүүсийг сонирхч ч юм уу тийм бол гарч магадгүй гэж боддог. А юугаар явах вэ? Эхлээд хүнд асуудал асуучлаа тэг. Гэрүүл яаж доктортой орсон тогтнох вэ гэдгийг л асуучихсан юм даа. Уг нь чиний харах өнцөг юу вэ гэж хараадахгүй. Бүсгүй эмгтэн үний чи юу нэг яаж харддаг? Би бол баг трийг бүр угаас танаас зохицолгоо гэж боддог. Тэр нь буруу зөв гэж биш. Бага байдал нь тийм. Тэгээд бага байдал нь тийм юм чинь трийг харин яаж хүлээж авах вэ гэдгээр бодохгүй болов. Эрэгтэйчүүдийг эмэгтэйчүүд өөрчлөхгүй л үзээд байх юм бол нэгдүгürt бид нэр өөрчлөгдөхгүй, хоёрдугаарт өөрчлөх гэж байгаа эмэгтэй насан туршдаа зовох байхаа. Тэгэх бах тий. Өөрчлөхийн төлөө зориглог нь юм чинь. А зүгээр эрэгтэй хүнийг байгаагаар нь хүлээж аваад тэрнтэй одоо зогцсон гэдэг нь бууж өгнө гэсэн үг биш. Тэрийг өөрийнхөө аргаар удирдаад явах юм бол эрэгтэй хүн шиг удирдахтад амархан хүмүүс юм байхгүй. Ихэнх хэрэгтэйчүүд бол сайхан хоол игээд өгөхөд л ер нь юу дуртайг нь хийшүү. Тэгвэл би бол тэгж боддог. Хүн болгоны одоо дуртай юм өөр биш үү, тийм ээ. Яг дуртай ямиг нь өгөх чадах юм бол эрэгтэйчүүд айгүй их потенциал гарах байх гэж боддог. Тэрнээс чинь тэр хүнийг өөрчлөхгүй л яг өөртөөгээ тааруулах гал ингээл тах тусмаа л ер нь дими байх гэж боддог. Хүн байгаагаараа байгаа. Тэр хүн угаасаа яг тэргээрэл төрсөн. Тэр шин чанарыг нь аль болох судалж мэдээд тэн дээр нь зохицоод тэрэнд нь тааруулаад ажиллах юм бол илүү зүгээр л байх гэж бодчих. Зүгээр жишгээр тайлбарлах юм бол одоо артерик дахиоор байх чинь артерик артерикийнхаа л ажлыг хийн дахин дахихаа л ажлыг хийн шүү дээ. Тэ мэ? Тэгэнгүүт артерикээр заавал юм хавчих гадах шаардлага байхгүй. Тэ тэгж бодох юм бол зарим бас буруудах юм л да. Эрэгтэйчүүдийн ихтэй нөгөө талаар өмөрж байгаа юм шүү. Хэрвээ та дутагдaltaй тал бол миний дутагдал инэ гэдэг байх биш. Яг тэрийг нөгөө хүн дээр бас сайн тайлбарлаад энэ дээр ийм ийм асуудал байна аа. Энийг яаж хийх вэ гэдэг хамтдаа шийдэж явчих юм бол ер нь яг шийдэж болохгүй асуудал гэж байхгүй. Заавал өөр гэхээр заавал эрэгтэй хүний бүх хийдэг алдааг хамж авч хийх шаардлага байхгүй. Зүгээр тэр алдаатайгаа л байг хийхгүйгээрээ тэр чин чанартайгаа байж болно шүү. Гэхдээ ерөөсөө л эцсийн дүгнэлт нь энэ бүгдийг ойлгоод зөвөр ойлгох л хэрэгтэй гэсэн үг юм биш үү? Тийм байна. Ерөөсөө тийм байна. Яасан чи яг тэгэж ойлгоход ер нь бол чиний төрнийс хүмүүжлэх чадвар юм байна. Харин тийм байна. Тэгэж аялал хүмүүжлэргөө орсон. Яагаад ч хамаа хүмүүжлэл гэдэг сэдвийг авсныг ойлголоо. Бүр яг тийш нэвэ чи хэлсэн шээ асуусан дараагад. Ерөөсөө л уул суурь нь тэр байгаад байгаа байхгүй юу? Тэгвэл хоёлаа хүмүүжлийн талаар жахаа. Ерөөсөө гэр бүлийн хүмүүжлэл тэгэл нөгөө анханасаа би одоо эрэгтэй хүүхдийг хүмүүжүүлэх ухаан эмэгтэй хүүхдийг хүмүүжүүлэх ухаан гэдэг энэ хоёр анханасаа л ертөнцийн өөр учраас бас өөр байдаг юм болоо. Тэр манай монголчууд бид нар хайштай л ээж аа болцгоон ирээдүүд зарим нь бол ээж аа болцсон ч яваа. Тэр энэ хоёр ертөнцийн төр тус тусд нь хүмүүжлэгийг тус тусд нь бодосоо те гэдэг үндсэн дээрээс энийг ярих гэдэг байгаа юм. Яагаад би нэг олж харсан бэ гэхээр би ч доороо нэг эмгтээд үүтэх байхгүй. Ойлгосон. А манай ээж болохоор надтай харьцаж байгаа харьцаа, а надад сургамж байгаа сургамж, намайг чиглүүлж байгаа чиглэл дүүгийнхаас шал өөр байгаад дээ.
Өөөсөө өөр хүмүүс юм чи өөр хас өөрөөр багчаа шүү дээ. Тий, тэгэхээр чи би бас энд нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд байсан учраас тэр юм болов уу гэж асууж чи. Хэрвээ манайд ү эрэгтэй байсан байсан бол бас нэг чиглүүлж байгаа ухаан ч гэдэг юм уу чиглүүлж байгаа арга барил нь бас нэг үеж болох ч юм шиг надад бодогдсон байхгүй. Айлс. Энд дээр зөвөр нэмээд нэг саний юм хэлэхэд өөрийнхөө үзүүлэлт хэлж байна. За. Юу гэхээр би ингэж анзаардаг байхгүй. Хүмүүс ингээд эрэгтэй хүнийг эмэгтэйлэг байлгаасаа гэх те эсвэл тэрийг ойлгоосаа гэж хичээгээл те. Эсвэл эрэгтэй эмэгтэй хүнийг саний би ч гэсэн сайн хэллээ шүү дээ. Эмэгтэй хүүд эрэгтэйчүүдийг их ойлгоосаа гэж. Тэгээ нэгэд би нэг нь хоорондоо би илүү нэг ойртуулах гэдэг шүү дээ. Энийг бол би бүр яг хүмүүс бол тэгэж боддог гэж болно. Би бол хувьдаа энийг яг эсрэг байгаасаа гэж боддог. За. Гаргалгаа нь шүү дээ. Юу вэ гэхээр эрэгтэй хүн бүр төгс эрэгтэй хүн шиг байгаасаа гэж бүр ямар ч эмэгтэйлэг биш бүр яг эрэгтэй хүн ямар байхсан яг тэргээрээ байгаасаа гэж. Бүр дөлх нь биш эмэгтэй гэсэн. А эмэгтэй хүн ямар байхсан яг тэргээрээ бүр одоо гоо сайхан уян налархаа хүнд халамжтай тий. Бүр тэргээрээ бүр яг эмэгтэй хүн ямар байхсан бүр яг тэр утгаараа бүр нөгөө төгс буюу одоо гадаад хэлээр абсолют утгаруугаа бүр ингээд туйлдаа хүртлэх энэ бол яг эмэгтэй хүн энэ бол яг эрэгтэй хүн байгаасаа гэж тгээсэ гэж боддог. За тэгвэл наанаас чи бас нэг юм асуулт гарч ирж байна. Төгс эрэг хүн яг чиний бодлоор яг ямар байх хэвээр вэ? Чи нэг юу яагач нэг тийм босгож ирээч. Тэрийг яаж чадахгүй. Аха. Тэрийг хойлоо өнөдөр би энийг хариулах юу байхгүй. Аха. Боломж байхгүй. Арай хитэр хийцүү. Аха. Зөвхөн хоо би ерөнхийд нь хэлж штэ төгс эрэгтэй гэдэг. Тэгэд эрэгтэй хүн төгс эрэгтэй байгаад ирэхээр би эмэгтэй хүнийг жинхэнэ утгаар нь ойлгоно. За. Мөн чанарын ойлгох чадна. Мөн тий. Эрэгтэй бүр эмэгтэй хүнийг ойлгох гэж явах юм бол хизээж ойлгохгүй. А яг өөрөө өөрөөрө эрэгтэй хүн байж чадах юм бол ойлгоно. Нөгөө туйлдаа хүрээд өөрийгөө ч ойлгоно, нөгөө эмэгтэйгээ ч ойлгоно. Одоо бүх эмэгтэйг ойлгоно гэсэн үг штэ. Наа чи ямар гоё гаргалгаа вэ? Тэгдэг байх гэж би бодож байгаа. Ягаад гэвэл юм чи туйлдаа хүрэхээр нөгөө эсрэг талдаа очдаг шүү дээ. Ингээд бид нэр ингээд юу гэж бодож шүү дээ. Тойрог юм шулуун гэж бодож шүү дээ. Хоёр эсрэг тесрэг гэж бодож шүү дээ. Гэтэл тойрог шиг баруун тийшээ яваалсэн зүүн талынхаа нөгөө талд хүрсэн. Тэ? Бөмбөглөх шиг хэсэг байх нь шүү дээ. Эрэгтэй хүн эрэгтэй хүнийхээ замаараа яваалсэн чинь дэлхийг тарчиж шүү дээ. Эмэгтэй хүний бүх ертөнцийг ойлгочих чинь. Эмэгтэй хүн зүүн тишгээ яваалсэн чинь буцаад тойрог бүхнийг ойлгочих чинь. Эрэгтэй хүнтэй нь өөрийгөө бас хамт ойлгочих чинь. Би тийх байх гэж зүгээр боддог. Яг гоо геометр дуртай болохоор тийгд бол ихэнх төрсөч чинь гаднах дотнох хоёр нь яг эрсдис боловч гаднах бүх цэг доторх бүх цэг хоёртойгоо тэнцүү байдаг байхгүй. Одоо геометрийн эвгүй эвгүүд өрсүүд байна. Одоо монголоор эмэл эдр гэж сонид өрөнд өрсүүд байна. Гаднах дотнох цэгийн тоо яг ижилхэн байдаг. Тэгэхээр зүгээр бүх шинж юм тийм байгаа юм чинь яг өөрийнхөө эрэгтэй байж чадах юм бол өөрийнхөө эмэгтэй байж чадах юм бол нөгөө хүний ойлгох гэж тэгэж одоо ядар цөхөд байх асууд байхгүй. Цаанаасаа болох байх гэж би боддог. Наа чи ямар гоё хэлвэ чи. Тэгтээ би үнэн байх хэрэгтэй гэж хэлээгүй шүү дээ шүү тийм ээ. Зүгээр чи миний бодлыг асуусан би өөрийнхөө бодлыг л хэлж байгаа. Нэр би наадхи чин талаар нэгч бодож байгаагүй юм биш. Наа чи одоо бүх юмтай аюу гоё эвцэлдэж шүү дээ. Тий. Их юм яхад аюу хэцүү шүү дээ. Одоо ингичэнгүүд л эрэгтэй хүн юм багстай гэж зодон цахаа гэж яваад байвал бас хэцүү тийм ээ. Тий. Эхний хэцүү асуудал та. Аюу одоо аюу их эрсдэлтэй одоо хийж үзэхэд ч хэцүү. А юуны хувьд бол эрэгтэй ямар багстай гэвэл манай ангийн багш, нэгдүгээр ангийн багш биднэрт. Монгол хэлний хичээл төр нэгдүгээр ангич бүх хичээлийг нэг багш ордог шүү дээ тийм. Монгол хэлний хичээл төр эрх хүний 9 чанар гэд самбар дээр бичигдчихсэн юм. За. Тэр миний дэвтэр дээр нэгдүгээр ангийн дэвтэр дээр одоо хүртэл байдаг шүү дээ. Оо за. Нэгдүгээр ангийн дэвтэр биш байхаа. Бичиж сурцсан байсан үе юм да. Тэр чинь 2 3 дугаар ангил байгаад байгаа. Тэр дэвтэр надад одоо хүртэл байдаг. Би яг тэр дэвтрийг хаяагүй байдаг шүү дээ. Тэрийг далайд осч гэсэн үг л байдаг. Тэгэхээр тэр талар хүмүүс далайд осч гэх юм бол сонирх байх. Би одоо хэлчихвэл хүмүүсийг удаач байх. Далайд осчтай ямар өгүүлэр өгнө гэх хайх юм бол баг би биш бос хүмүүс илүү мэдж байгаа хаа. Тийм. Тэр бол би яг эрэгтэй хүний суурил, эрэгтэй хүний суурил гэж боддог. Би бүр тэрийг уншичаад бүр зориудаар сэлж чадна гэж очиж бассейнд очиж нөгөө төв бассейнд очиж сэлж сурч ирсэн. Би цаавал хэлээд би. Юусе зав гарч өгдөг байсан. Тэгэл
нэг удаа зун ганцхан удаа би 10 жил дээрээс ганцхан зун л яг амарч байсан. Бус зун бүх дандаа янз бүрийн давтлаханд явдаг гэсэн байгаа хөөхгүй юу. Өөрөө дуртад очиад бүртгүүлчихдэг юм хатад. Яадаг байсан юм бэл. Нэг зун завсарлан гараад тэгээ тэр бассейнд 3 сар яваад тэгээс л сурч илаа. За. За хоёлынгийн яриа одоо төл амттай болж ирж байна. Яагаад би амттай гэж хэлж байгаа вэ гэхээр чифт өрийн ярианаас 2-3 бүр миний өмнөч бодож байгаагүй тийм өнцгүүд гарч ирлээ л дээ. Тэгээд хамгийн таалагдсан чиний сүүлийн тэр хэлсэн үг бол их таалагдлаа. Нэр одоо ингээд бодоодсэн чи яг үнэхээр үний юм бэ. Тэ? Зэт. Тэгж бодсон том их баярлалаа. За одоо бас нэг ийм сони юм байна. За. Одоо манай монголчууд чи ингээд за монгол ирэх хүн байж гал их сүртэй тэгдгийн тэ. Монгол ирчүү тэгэл ингэж мэнгээл нэг бусад бусад одоо дэлхийд төр чи 200 гаруй орны ирчүүд нэг өөрсдөө монгол гэдгээр ялах гээд байгаа ч юм шиг те те эсвэл монгол ирх хүн гэдэг чи нэг ийм байдгийг тэргээл нэг тусдаа нэг тэгсэн мөртлөө тэрийг ингээд бусдаасаа ингээд бусад орны улсуудаас биби нэг ялах монголоо ялах гээд байгаа мүү гэд ингээд монгол дотроо монгол ирх хүнээ ялгаад байгаа юм шиг надад харагдаад байгаа байхгүй те. Айлх. Тэгтэл одоо би шивэдэд ирээд шивэд ирэх хүн, шивэд ирчүүд ийм байдгийг ихэр гэсэн нэг тэнд нэг ч юм одоо яг сүүлийн 5 жил амьдрахтаа нэг ч шивэд хүнээс сонссэнгүү, нэг ч тийм зургатар харсэнгүү. Тэгтэл одоо манай Монголд ч захийн нэг реклам мөртл Монгол ирэх хүний уух ундаач гэж яах шиг те. Бүр тосдны хүсээр нь ялгаал те. Бүр ингээл бүр динхэн нөгөө расизм яваад байна нөгөө юу гэж. Тэгтэл энэ ингээд Монгол ирчүүд бид өөрсдөө дэлхийн бусад орны ирчүүдээс ингэж ховчиж ялгаад ахын зөв ч юм уу те бид нар өөрсдөө ингэж миний бодлоор л хи хоос амар бие бинийгээ нэг өнгөрөөд байгаа юм шиг те нэг жоохон хөхтэй өнгөрөөд нь штэ хөө ямар хөөх юм бэ хөө али али хаана гэхээр нөгөө хөхтөлэг өнгөрж мөнгөрөөд идэв штэ яг тэрүн шиг ингэ нэг өнгөрөөгооч байгаа юм шиг надад санагддаг ихгүй. Энэ тал дээр юу гэж боддог вэ? Тэр энэ тал дээр ингэхэн зөв үү, буруу юу? Яас, яас хэлж байна. Тэр шив тээ. Гэхдээ чи өөрийнхөө бодлыг ярихын гоё нь бас хэцүү нэг юм гэдэг юм аа. Ингээд айгүй хэцүү хүнд асуулт тавина. Аа. Тэгээд яг би өөрийнхөө бодлыг хэлж байна. За, тэг өөрийнхөө л бодлыг хэлнэ шүү дээ. Би нэгтлээ энд маш одоо өөдрөг бас эерэг одоо позитив монголын гэдэг шиг. Тэ? Чи жисэндээ позитив монголисэн гэдэг хэлсэн шүү дээ. Тий, яг тэрэн шиг яг амар өөдрөг бодлоо. Бас асар одоо яг одоогийн хэлгээр бол яг расизм буюу арьс өнгөөр ялгарлах үзэлтэй хүн гэж өөрөө боддог. Би бүр тэхэн бүр маш зүг гэж боддог. За. А тэгээд яагаад тэгж боддог вэгаа тайлбарлаж чадна гэж боддог. За. А тэгээд тэр тайлбарсандаа өөрөө бүрэн итгэдэг. За, сонсё. Тэгээд тэрийг бүр өөрийнхөө амьдралын одоо чиг журам болгоно гэж боддог. Аха. Би одоо Монгол ирэх юм чинь ингэх хэвээр байна гэж. Аа. Яагаад энэ Швед ч юм уу Скандинавийн орнууд бусдууд би мундаг биш гэж хэлээ. Одоо мяа гэж хэлээгүй шүү. Бас өөр гэдэг утгаар нь эдний амьдралыг үүсэх үзэл чинь өөрөө ер нь бол нөгөө капиталист гэсэн утгатай байхгүй хөрөнгөний нийгэм байхгүй. Аа. Хөрөнгө байх юм бол ихэнх асуудлыг шийдэж болно те. Аа. Яг одоо нөгөө капиталист буюу одоо неон либерализм гэдэгтэй хамт явж байгаа үзэл санаанууд байхгүй ихэнх хэмээг мөнгөөр шийдчихдэг. Би ажил хийн мөнгө аван мөнгөөрөө би ихэнх асуудлаа шийднэ. Мөнгө аван би байшин аван мөнгө аван би байшинхаа дээврийг засалчихна. Гадаа машин авчихна. Юу гэдгийг баг ихнэр хүүхч гэсэн мөнгөө тагаа ороод ирнэ. Тэгэх юм бол асуудал гайгүй гэж боддог байхгүй. Угаас амьдралыг үүсэх үзэл нь өөрөө мөнгөөр бүхнийг шийдэх буюу юун дээр явж идэг. Капитализм дээр явж идэг гэж би боддог. Яг уу тавчхан хэлхийг бодъё заа. Тэгэхээр нөгөө мөнгөний араас хөөцөлдөх хүслэлний их болоод мөнгө цуглуулах хүслэлний их болж гаад нөгөө гол амьдралын үзэл санаа нь мөнгө болчихж байгаа байхгүй юу? Аа. Мөнгөг бусд юм дагалдаж ирнэ. Ихэнх амьдралын 90% шийдчих чаддаг нь үнэн үнэн. Аа. Тэгээд мөнгнөөс илүү капитализмаас илүү гой систем угаасаа байхгүй бас эдгээр үзлэр. Аа. Ерөөсөө л баг хүнх төрхтөө л мөнгөтэй яаж харьцахыг л сураад байгаа. Эднэр ерөөсөө хүүхэд ороход л ээж аав нь яг мөнгөтэй яаж харьцахыг л заагаад байгаа байхгүй юу? Аа. Тийм учраас 18 хүртэл зач чи мөнгөтэй харьцаж чаддгийм чинь яв гэд явуулчихж байгаа нь тэр. Аа. Аа хүнтэй харьцаж эцэг эхтэйгээ яаж харьцахыг заагаагүй учраас тэд нар эцэг эхтэй яаж харьцахыг мэдэхгүй. Тийм учраас шинэ жилээр нэг удаа ирүүл их юм. Аа.
хүнтэй яарч очихыг заагаагүй, эцэгтэй яарч очихыг заагаагүй. Гол юм нь мөнгөтэй яарч очихыг заасан. Тэгээд тэр хайцдаг ухаанаараа амьдралаа аваа явдаг. Аа. Огтхон ч буруу ш. Ялангуяа энэ дэлхий ингэж ядуурч байгаа үед бол хамгийн хэрэгтэй чанар. Мөнгөтэй хайцж чадахгүй бол одоо явал амьдрахад аягүй хэцүү. Аа, социализм гэж байна. Тийм ээ. Социализм гэдэг чинь одоо босоод гэсэн үг шүү дээ. Капитализмын эсрэг нь. Нөгөө капитализм чинь явж байгаа дарангуйлын болоод мөнгөтэй бусдынхаа бүгдийн дээрлэгч байгаа байхгүй. Хүссэн хүсээгүй мөнгөтэй хэлсэн бусдынхаа удирдахаас өөр аргагүй байдал очиж байгаа. Аа, социалист нийгэмд хүн яадаг юм бэ гэхээр нийтийн төлөө зүтгэдэг тийм ээ. Нийтийн эрх ашигын төлөө. Нийтийн эрх ашигын төлөө зүтгэдэг. Яг би сул талын нэг үг хардаг гэхээр нийтийн эрх ашигын төлөө зүтгэж байгаа юм чинь тэр хүн их зүтгэсэн ч адилхан бага зүтгэсэн ч яхан өөрт нь унах юм ижилхэн байхгүй. Тэгэнгүүт хүний нөгөө дэвшээ дэмжий гэсэн хамаг хүсэлийг нь унтраачаад тэгээд нэг 20 жил 40 жил яваа дарахаараа бүр бөөн чадваргүй хүмүүсийг үсгэчихэж байгаа. Зүгээр өөрийн гэсэн хүсэл дэмжлэл байхгүй жигүүр ургаад ихэхээр та ингээд нийгмээс ингээд онцгорох гэдэг та юм ундаг болчихвол бусд маань амир ядуу харагдах гэдэг ингээд бүх ядуучудаа буддын нав хачаад авиж хорон даяад эсвэл хилэгдүүлээ хийж байгаа. Тэгэнгүүт ингээд чадваргүй гэж хэлж байгаа юм биш зүгээр нийгэм нь хүнийг шалчилгах чиж байгаа байхгүй. Нийтлэрийн шалчилгах чингууд энэ их удаан боомлж байгаа. 40 жилийн дараа идэх хоолгүй талахгүй болсон. Ярааса бүх социалист нийгэм бүгдээрээ дандаа идэх хоолгүй болоод уусан байхгүй. Төгсгөлн. Төгсгөлн. Гэхдээ эхний 40 жил үнэнхээр оргилдоо хүрнэ. Үнэнхээр сайхан. Юу ч хийхгүй байхад танд яа ч игээл тосломж ороод ирж байгаа байхгүй. Тэгээ аль алин төгсгөлн айгүй эвгүй байгаад. Тийм бэ. А би энэ дотор Монгол эрэгтэй хүнийг өөр гэж боддог. За. Монгол хүн капиталист биш, социалист биш гэж боддог. Босод бүх юм одоо эсэл ингэж штэ. Эсэл ард иргэдийн төлөө яваад мондөгчүүдэд яарын болгож дээ, тэ? Капиталист. Өөрт нь болохоор баячууд нь дээшлээд ядуучуудаа бодоо болгож дээ, тэ? Би Монгол эрэгтэй хүнийг өөрө гэр бүлээ ойр орчно нутаг усаа бүх химиг сайхан байхын төлөө зүтгэдэг гэж боддог. Зорилго нь ерөөсө Монгол эрэгтэй хүний зорилго нь хүнийг сайхан амьдруулна гэж. Бүр хүн болгоны гэшүү бүр. Баян ядуу хамаагүй. Би бүр яг ижлэгэн харагдана. Капиталист нэг одоо шивэд залуу Монгол залуу хоёр адилхан хөдөлмөрлөж байхад шивэд залуу мөнгө олчоод дараа нь өөртөө ихнэр хүүхэд байшин авахын төлөө яадаг. Монгол залуу болохоор өөрийнхөө хамаатан садан ихнэр хүүхдийг тэжээж гоё байхын төлөө байшин авч мөнгө олохын төлөө ажилладаг. Баяр дараал нь өөр байгаа. Тийм байна. Нэг нь болохоор ийм гоё юмтай болчвол нөгөөдүүл нь дагаж ирнэ гэж боддог. А Монгол хүн би хайртай хүмүүсийнхээ сайн сайхан амьдруулахын төлөө би мөнгө олъё, ажилд явъя, тэ? Эсвэл энэ орон нутгаа сайхан хамгаалчих. Тийм учраас би бүр дэлхийн сүүлчийн байглаа бодсон ард хүм банг тун монголчууд байж магадгүй гэж би бод. Үнэ итгэж байна. Мөнгө бодож байгаа хүн байглаа бодоход хэцүү шттэ. Өнөөдөр нэг мод тайлж унагачаал 5 доллараар зарахыг л бодно. Ягаад гэвэл дараа нь өөр хин нэг нь зарчих магадгүй учраас бизнес эрсдэн айгүй хурдан баг. Өнөөдөр зам өнөөдөр өрөөд бол та гялс хийхгүй бол өөр маргааш хин нэг нь тэр мод чинь аваад 4 доллараар зарчих. А гэтэл Монгол хүн болохоор энэ гэр бүл, энэ үр хүүхдүүд, энэ улс орн, бүр энэ дэлхий яавал олон олон жилийн турш амар тайван амьдрах уу гэдэг бүр тэгж боддог гэдэгт бүр итгэдэг. Тийм учраас Монгол эрх хүм зориулсан юм бид бүр тустай байх хэрэгтэй. Сургуулинд тустай, идэх уух юмд тустай байх хэрэгтэй. Хүмүүжлэн тустай байх хэрэгтэй гэж боддог. Тэр хөвдөө тэгж боддог шүү. Ер нь зүгээр байгалаа хамгаалах гэдэг чинь одоо монгол хүмүүсийн бүр соёлд нь орсон зүйл шүү дээ. Тэгэхээр чи одоо миний нөгөө асуусан асуулт чинь нөгөө нэг одоо бид нар ингээд нэг би монгол хүн, би монгол эрэг хүн гэд энэ маань бол энэ үзэл, энэ юм маань бол бусдаас бас бидрийг өөр болгож гин гэдэг. Тэ эрэг талаас нь харах юм бол өөр уучраас монгол хүн өөр гэсэн утгаар тэр хүнийг тгийж дэмжихгүй бол өөр арга байхгүй гэж байна. А тэгтэл энэ гой бидрийг дотроос нь түлхүүрдэж өгч одоо чинийхаар бол энэ бол ингээд бидрийг жинхэнэ утгаар нь одоо тэ шал өөр бусад орж байгаа байхгүй юу? Өөр орны ирчүүдээс өөрчилж өгдөг юмыг одоо эргээд айгуу тийм муха болгож харагдуулаад байгаа байхгүй юу? Одооний нийгэм. Бараг л рекламд орж байгаа бол монгол хүн арх ухтаа гэж гарах гэдэг шүү дээ. Рекламд муха гараад. Би тэрийг үзчихэд би бүр наад би бас яг ингэж гоё өөдрөг боддөг байсан байхгүй юу? Тэгтэл
Би сая нэг реклам үзсэн чи ингээд жинхэнэ Монгол эрх хүний уух шар арай гэдэр гээл те. Ингиж мингээл ингэсэн чинь үгүй яагаад ийм муухай юм руу ингээ те. Тэнгүүд нөгөө улсууд чинь өөрийгөө тэгж гоё хурцаж өөрийгөө гоё тэгж гоё зоригжуулдаг байсан тэр гоё юмаар нь авиачаа шал уруу датах те. Буруу юм руу залах юм руу нь авиачаад ингээд хийчихэр чи нөгөө улсууд чинь бас тэр тал руу нь өнгөрөөл яваад өччих юм болов уу гэж би харсан. Аа гүү гүү юу би бол явахгүй байх гэж боддог. Зүгээр үнэхээр Монгол хүний уух шараа гэсэн ариг тустай байх хэвээр. Бүр тэрийг Монгол хүн их хэвээр. Ир рекламд бол би буруу өгөхгүй. Зүгээр тэрийг өөрөө яг нөгөө Монгол хэрэгтэй юм ямар байх вэ гэдэг мэддэг хүн бол нэг хайхтар байхгүй байх гэж бодож штэ. Тэгээ мэдхгүй нэг нь ороод эмзэглэх шаар. Тулгаа мэдхгүй нэг нь ороод байна. Тэр шаар аргинч тийм ээ би Монгол ирэх хүн би энийгээ л уу нэтергээл. Тэгээ уусаараа гал орчиход байна шүү. Хайлаа тэгвэл нөгөө хүмүүжлийн асуудал явах та нөгөө нийгэмтэйгээ холбоолол ярихыг бодно. Аль чадах өгөөчтэй яриасэл гэж өмнө нь танилцсан болохоор ч юм уу да тэгээд тэр баягаар л ярина да ойлаа. Тийм шүү дээ. Нэг тийм л юм болоод байна шүү дээ одоо. Юу тэгвэл нөгөө нэг чанд шиг асуухаар юу вэ? За хоёлоо бол саний ярьсан гаргалгааны талаар бол нэлээд сайн ярьлаа тий. Манай монголчууд би нэг ингээд хөргөөч байгаа ч юм шиг өнгөрөөгооч байгаа юм шиг тий. Тэгтээ бол тэр өнгөрөөхөө зөв өнгөрөх юм болоод бид нар бол бусдаас үнэхээр ялгаж чадна. Цаана байгаа зорилго нь бид монгол хэрэгтэй үнийг үргэлж одоо эхнэрээ харилцахын сан гэж одоо энэ ерөнхийдөө бол гадаад ч юм уу байдаг хүмүүс гадаад нөхөртөө суусан хүмүүс иний үгийн үндсийг бүр илүү ойлгож бас мэдэн л дээ. Нөгөө сэтгэлийн хандлага байхгүй болохоор ч агай хэцүү болчихж байгаа юм л да. За. За, дахиад нэг асуулт асуух уу? За. Нэг юм байна. Одоо сүүлийн үед манай монгол эмэгтэйчүүд маань нэг монгол ирчүүд гэж жоохон голонгуу болдог болчихжээ. Тэрийг бол чи бас тий? Анзаарсан. Анзаарсан бах тий. Энийн шалтгаан шалтгааныг чи ер нь яг юу гэж харж байна? Хүмүүжил. Хүмүүжил боловсрал. Аа. Монгол бидний шүү дээ, тий. Би жоохон тайлбарлаад хэлэх үү. За. Одоо яг би юу талаар хэлье? Одоо нөгөө би чинь өмнөх подкастуудаас чинь мэдээлэл зүйчгээд өөрөө танилцуулсан шүү дээ. Аа. Тийм болохоор энэ талаар дахиад хэл хэрэггүй байх гэж бодож байна. Нөгөө нэг өмнөх подкастуудын хоёлын устгамших юм бол ойлгомжтой. Тэгвэр яг хоёлыг яг энэ асуудал дээр би яг одоо мэдээлэл зүйч тий, яг ийм хүүтэн хүндийн мэдээлэл зүйч өнцгөөсөө айлуулах. Тэгээ өөр эмоц оруулахгүй яг л одоо байгаа байдлуудыг л хэлхийг оролдъё заа. Өөрийнхөө яг өөрийнхөө бодлыг яг цэврээр нь л хэлхийг гэж үзэж штэ тий. Тэнгүүд би хүмүүжлийг ер нь бол босрол хүмүүжил хоёрыг би нэг гэж үзэж байгаа байхгүй. Хүмүүжил босрол гэж тостай юм шиг боловч энэ хоёр үг нь бол нэг багц гэж боддог. Зөвхөн энэ нэг талаар хоёул баг өдөржингөө ярьсан ч би ч ингээд яг подкастер биш ч гэсэн хоёулаа суугаа яриад ярь чадна гэж бодчих. А тэгээд боловсралтаа оруулчлаа шүү дээ. Хүмүүжлээ би холчлаа шүү дээ. Төнгөд би боловсралтын талаар ингээд гурван ойлголт гаргаж ирээ заа. За. За боловсрал гэж нэг байна тий. За тэгэнгүүтээ боловсон хүн гэж байна тий. Боловсрал гэснээр боловсон хүн гэж байна шүү дээ. Боловсон яасан боловсон юм бэ гэх тий. Боловсрсон хүн юм уу? Боловсон хүн. Боловсон. Зүгээр боловсон гэж ярьж байна. Аа за. Боловсон гэж ядчих тий. Эсрэг үг нь бүдүүлэг гэсэн үгтэй адилхан тий. Боловсон хүмүүс юм. За энэ боловсон юм байна. За тэгвнгүүтээ яг одоо чиний хэлсэн шиг боловсрсон хүмүүс. Аа. Яг гурван ойлголт гаргачихлаа шүү дээ. Боловсрал. Тэгээд боловсон хүн, тэгээд боловсрсон хүн. Аа. За энэний эсрэг утгуудыг гаргаж ирэх юм бол эхнийх нь бол юу вэ гэж хэлдэг боловсон хүний боловсрал гэдгийн эсрэг утга нь мэдээж боловсралгүй бүдүүлэг. Тий боловсралгүй бүдүүлэг. За бүдүүлгээ болчих. Боловсралгүй. Аа боловсон хүний эсрэг нь за нөгөө харанхуу бүдүүлэг. Бүдүүлэг болчихлоо харанхуу бүдүүлэг. За боловсрсон хүний эсрэг нь. За одоо тэгэл нөгөө нэлцраа. Тий. Одоо өөрийн гэсэн бодолгүй ч юм уу те. Тий. За шууд хэлэх утгаар бол боловсраагүй хүн гэж. Боловсраагүй. Түүхий хүн гэж хүүд одоо түүхий хүн л гэж та одоо. За тэгсэн чинь энийг бас жоохон салгах хэрэгтэй бас зангидах хэрэгтэй болчихж байна. За боловсралгүй хүмүүс Монгол байна уу тэгвэл. Аа. Асуудлыг хада хайж эхэлж штэ хоёла. Аа. Яагаад эрэгтэйчүүд гологдоод эхэлсэн гэж. За нэгдүгээр шалтгаан яаж вэ? Аа. Боловсралгүй болж. Боловсрал. Яах чарахгүй боловсралгүй болчих чи яах чарахгүй болчих жоох. Аа. Юу нөгөө эрэгтэйчүүд юундаа үнэлэгдэх болчих жоох байхгүй хөхнүүд үнэлэгдэх. Аа.
бүр эргэжтэйчүүдтэй ч юм гэтгэ болчихж штэ. Эрхэн эрх. Аа. За, бүдүүлэг байж ирвэл яах вэ? Бүдүүлэг хүмүүс байна. Энэ бол би тустаа гэж бодож байгаа штэ. Боловсралгүй мөртлөө их бүдүүлэг биш боловсон хүн байна штэ. А тэгсэн мөртлөө боловсралтай гэж байгаа мөртлөө бүдүүлэг хүмүүс бас байна штэ. Тий. Тий. За, бүдүүлэг хүмүүс Монголд байна уу? Байна. Үнэхээр бүдүүлэг. Байна. Тий. Хүмүүс гэж ирчүүд гээд одоо хоёулаа чи ирчүүдийн талаар ирчүүдийн талаар ярьж байна шүү дээ. За, боловсралгүй ирчүүд байна, бүдүүлэг ирчээгүүд байна. За, энэ хоёр бол биний хувьд бол хайх зүйл биш гэж бодож байгаа бүр. За. Гол айх зүйл нь бол боловсраагүй түүхийг ирэх хүн байх л гэж. Аа. Гол асуудал нь бид нэр ингээл сүйд ингээл ярьсан боловсралтын талаар ярьлаа тий. Одоо ингээл хүмүүжлтэй хүмүүс нэг боловсон зангийн талаар яаж хаалган голгохдаг байх хэвээр гээд бидний дандаа өнгөц ирээд байгаа хгүй юу? Боловсон хүний талаар агаад боловсралтын талаар яриад гол асуудал нь боловсралгүй хүн бүдүүлэг хүний талаар ингээл яриад байгаа хгүй юу? Бүдүүлэг байж болохгүй гээл тий. Бүдүүлэг байж болохгүй гээл. Гол юм би хэлэх гээд юм ихэр түүхий хүн байж болохгүй л гэж хэлэх гээд. Мм. Ол үндсэн түүхий хүн байгаа учраас тэр чинь бүдүүлэг байгаа л, боловсралгүй байтараа л. Тийм бай. Тэгтэл яг боловсралгүй хүн тийм муу юу гэсэн чинь сургуул сураагүй зөндөө сайхан хүмүүс биш үү? Тийм шүү дээ. Мундаг. Тий. Тий. За. Зөндөө хүмүүс аах. Тэгтэл тэр чинь боловсралцсан хүн байгаа байхгүй. Хүн шиг хүн байна гэж байгаа шүү дээ. Аа. Бүр ингээ бэлэн болцсон. Тэгтэл боловсрал байхгүй. Тэр боловсрал бүр тийм чухал биш болж байгаа ч бид нар ингээ боловсрал болоод асуудал төрөгдөд байх гэж би боддог байхгүй. А бүдүүлэг зангаас нь болоод тий ядаж нэг ингээ бүдүүлэг дээр нь л анхаарат байх. Гэтэл тэр хүн боловсрсан үгүүд дээр нь анхаарсан байсан бол тэр асуудал өөрөө аяндаа айлгалчих зүйл байхгүй. Тийм бай. Бүр болохгүй болвол тий ёстой эрхэм шиг байгаад нэг хатуухан үг хэлждэг байхад бүдүүлэг талаар нь яриад ийж болохгүй юмстэй. Аа. Сайн сайхны төлөө хатуу үг хэлсний төлөө бүдүүлэг гэж хэлэгдэх эрхтэй хүн тийм муухай юм хийчээгүй шүү дээ. Тэр яг бүдүүлэг гэдэг чинь өөр айгу хиймэл ойлголт байгаа хөө. А болсроогүй хүн гэвэл зохтхарах байхгүй. Яг хүнийг очиад эрхтэй хүн дээр очиад за та болсон хүн үү? Түүхий хүн үү гэж асуух юм бол тэр хүн хүмүүс гэсэн тэрийг яг гаргаад хэлэх юм бол эсвэл зохтх газаргүй хавшиг юм байхгүй. Хамгийн ичих зүйл бол ерөөсөө түүхий хүн ирэх юм байхаас ичихээс өрөх байхгүй. Тэрнээс чинь боловсралгүйгээс ичих юм байхгүй, бүдүүлгээсээ ч ичих юм байхгүй. Гэж би бодлоо ховдоо боддог. Яг хоо миний хандлага л ээж магадаг үү тээ. Би ч нэг юмыг 3 үе шаттай авч үздэг байхгүй. За. Нэг нь болохоор асуудал байлаа гэж бодъё, тийм ээ. Эхлээд би аль чатгаараа тэр асуудлыг таньж мэдхийг хичээдэг. Олон талаас нь авч үзэл мэдээлэл цуглуулаа тий. Тусдаа асуудал таньж мэдхийн төлөө ерөөсөө би энийг яг л энэ асуудлыг би мэдж гинэ гэдгийн төлөө зүтгэдэг байхгүй. Аа, дараа нь би тэр байгаа мэдээлэл дээрээ цуглуулж яг мэдээлэл зүйчих ажлыг хийж гин. Дүгэн чиглэдэг. Энэ зөв юм уу, буруу юм уу тий. Тунгааж штэ. Тунгаагаад. А миний ажил бол яг тунгаах байхгүй юу, мэдээлэл зүйчих. Хойлоо аль чадхаараа өнөөдөр энэ тунгаалтын дээр явъя. А уг нь бол дараагийн үйлдэл нь бол одоо яах вэ тий? Тэгэхэд шийдвэр гаргаад тэр шийдлийнхаа төлөө зүтгэх хэрэгтэй байна шүү дээ тий? А миний яг өөр юм иргэжл би өөрөө юу гэж боддог үргэлж мэдээлэл зүйчүүж боддог байхгүй. Яг тэр нөгөө мэдээлэл цуглууллаа тэрэн дээрээ дүгнэлт хийгээ тунгаач. Ер нь хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу тий? Ер нь бол босрсон хүн байгаад хэрэгтэй юм уу? Босроогүй байсан тий түүхий байсан дээр юм уу? Амьдрал илүү хэрэгтэй ч юм. Болсороогүй байсан чинь илүү олон талхаалд бол яг болсороогүй л дээр шүү дээ. Тэрийг илүү өнгөж тунгааж гаргаж ирээд. Тэ? Тэрний талаар ярьсан дээр гэж бодож байна. Цааш нэг үгээр ярих уу? За, би нэг юм дахиад тодруулаад зүй. Одоо энийг сонсож байгаа хүмүүс байна. Одоо түрүүний чиний гаргасан гаргалгаан дээр санал нэгдэж байгаа. А тэрэн дээр бас нэг ойлгомжгүй юм нь одоо бас нэг тэрийг тодруулж хэлээч. Тэ, түүхийн хүн гэж түүхий хүн гэж яг тэр эрх хүнийг түүхий эрх хүн гэж яг ямар талаас нь хараад түүхий гэж хэлээд байна вэ? Миний харж байгаа өнцөг бол хүмүүжлийнхэн талаас нь хараад гэр бүлийнхэн хүмүүжлийнхэн талаас ч юм уу тий? Тухайн хүний суурь хүмүүжлийнхэн талаас нь хараад хүмүүжил олж авч чадаагүй хүнийг чи бодохтой бол түүхий хүн гэж хэлээд байгаа юм болов уу гэж би ойлгоод байна. Зүг үү? Яг юугаар бол чи надад асуулт асуугаагүй байгаасаа гэж би хүсэх байлаа хэрвээ би хувь зааг зохицуулж чаддаг гэсэн бол бууз хийчээд тий мах нь олчих гурилан түүхэрч гэхээр яг хэдэж болно тий эсвэл
махан түүхээ яваад гурилан болчих ихээр иддэггүй юм зүтэй. Тэ. Тэ. Хоолыг аль нэг юм нь түүхээгээр иддэггүй юм зүтэй. Тэ. А бууцэг болохоор бууцэг болохоор гурилан түүхээ яваад махан болцсон байвал гурилын ялгаж хаяад махыг нитчээд идэв шүү дээ. Яг хоол идсэн гэдэг утгаараа үздэггүй. Дөрвөн орцтой хоолыг аль нэг нь түүхээ үл чи идэх үү? Хэцүү болчихж байгаа байхгүй юу? Айлч сад яг энэ дээр яг ингэж хэлээ л да. Айл болох олон талаараа болцсон байвал зүгээр юм да. Боловсроод болцсон аа. Тий. Айл болох л олон чанар нь. Хүнтэй харьцах чанар. Одоо тэгвэл тэрийг гаргаж ирэх юм бол одоо нөгөө бизнесийн хааны хүмүүс бол айгуу гай гаргаад ирнэ л дээ. Хоёлаа тэр талаар жоох ярихгүй зэрэхгүйсэн зүгээр. Ерөнхийдөө зүгээр би яг энэ түүхийг гэж хэлэхгүй. Ерөнхийдөө л тэгээ энэ заа боловсрсон хүн байна да гэдгийг л харж эхлэхгүй бол ерөөсө боловсрстай айгуул диплом хараал те. Хүнтэй л ярьж үцгэл хэрэгтэй байх. Ярьж үзээ л те. Яманд яаж хандж ийн зөв ши амьдралыг үзэх үзэл нь зүв байноу, шийдвэр нь зүв байноу гэдэг талаас нь яг боловсролцсон талаас нь харж үзэхгүй бол а их нарийн бол бас мэдээж залуу хүн гаргаж ирч чадахгүй шүү дээ. Тэр чин доктор профессор дээ. Би зүгээр өөрийнхөө үзэл бодлыг л явьж байгаа шүү дээ, тий. Тий, тий. Чиний л үзэл бодлыг сонсох гэж тий. Өнөөдөр ярьж байгаа. За тэгээд одоо ерөөсөө яг боловсрсон хүн хэрэгтэй хэрэггүй гэдгийг би айл болох жоохон гаргаж ирэх гээд жоохон үзье зэрэг айгу богинохоор. Энэ тайлбарлахын тулд зүгээр энтропи гэдэг үзэл бодол оруулж ирэх зэрэг. За. Энтропи гэдэг чинь нийгэм одоо нийгмийн бүхэл систем л гэсэн үг л дээ, тий. За одоо манай Монгол ингээд болсороогүй хүн олон байгаад за хитрхийн их болсорсон хүн байгаад хитгэн болсорсон хүн байсан болох түүхэн хүн байсан бол манай ингээд нийт энтропи гэж одоо нийгмийн дундаж давхар болсорсон байх байсан уу болсороогүй байх байсан уу дундаж давхарган уу тий одоогийн байдлаар бол одоогийн байдлаар бол хоёлын яг энгийн авч үү сайн муу гэж хүмүүсийг хуваачих за тийгин дээр ихэнх нь сайн хитгэн муу байсан бол манай нийгэм дундаж нь ямар байх байсан дунд чинь одоогийн байдлаар тэгвэл муу нэх байх юм шүү дээ. Үгүй биш ээ одоогийн Монгол биш. Монгол хэрэв сайн хүмүүс нь их байсан бол дундж давхар их байх уу, бага байх уу гэж юу? Үгүй ихэнх хүмүүс сайн. Хитгэн хүмүүс байгаа. За. За тэгвэл тэднийг ингээд дунджлах юм бол сайн тал нь их байх уу, муу тал нь их байх уу? Сайн тал нь их шүү дээ. Тийм шүү дээ, сайн тал нь их байна. Тэхийн бол ерөөс энтропигийн үднээс харахад зүгт газар байхгүй. Ерөөс үнэн үннээрээ л гарах хэрэгтэй байхгүй. Энтропик нийгмийг хараад энэ хүмүүсийн чанар хэр вэ гэдэг шууд хэлчихэж байгаа байхгүй. Аа. Манай нийгэм ямарх вэ? Ялцсан байна уу? Сайхан сэтгэлж ийн үү? Одоо яг сэтгэлж явж байна. Явж байна тийм. Гэхдээ яг одоогоор сэтгэлцэн гэж хэлэхэд хэцүү байна тийм. Сэтгэлцэн гэж хэлэхэд хэцүү. А зүгээр яг тэр шиг замруу дээш явж хэцүү болчихж байгаа. Аа. Тэгэхээр хэрвээ тэгээд одоо болсороогүй хүмүүс нь их байгаад байхаар нь нийгэм яад гэдэг айгу хэцүү болчихж байгаа байхгүй тий. Би юу хэлэх гээд байнег бол ерөөсөө л нийгэмд байгаа эдис болгон сайхан байхгүй бол тэр нийгэмд байгаа хүмүүсийн амьдралд бол бүгдэнд нь хэцүү л гэж хэлэх гээд байна. Тийм болохоор бид нэр хүссэн ч хүсээгүй ч боловсрохоос өөр арга байхгүй болчихж байгаа байхгүй юу? Би нөгөө юуруугаа цаашаа явах гээд байна шүү дээ. Магадгүй хин нэгэн гарч ирээд өө ер нь яга бүх болсрох ёстой юм болсрохгүйгээр явж болно гэж хэлэх гээд байхгүй юу? За. Би тэгж болохгүй гэж байгаа байхгүй. Заавал болсорсон байх хэвээр. Энтропигаа сайжруулах хэвээр. Хэрвээ энтропи чинь их доошо байгаа бол бүр тэрийг хин нэг нийтээрээ татах хэвээр шин. Нийтээрээ татах хэвээр. Хэрвээ нийтээрээ татахгүй бол хин нэг нь бүр дээшээ гарч ирээд бүр их мундаг болж яд нөгөөдүүлээ дундцлахад нөгөө хүний чинь дундцлахад ингээд нэг үстэй. Бүгд ядуугаал хин нэгэнд асар баян болж дундслахаар нэг жоохон мөнгөтэй юм шиг харагдана үстэй. Тэгнь. Тэхэр ерөөсөө бүгд дээшгээ өөрийгөө босруулахын төлөө зүтгэхээс өөр арга байхгүй гэдгийг л гаргаж гарах гэж байгаа юм л та. Тэгэхгүй босрал ярьчихар чинь өрөөсгөл болчих юм л та. Хүн болго их сургуульд явах хэрэгтэй болчих жоо байхгүй. Би бол үгүй гэж бодож чинь тал нэг сургуульд яваал тал нэг сургуульд явах ёсгүй гэж бодож чинь бүр. Бүгд их сургуульд очиход 10 жил очиход бүр бичиг үсэгтэй байгаал. Үнэхээр одоо мал аж ахуй гэдэг чинь одоогийнхаар ферми хэ штэ ферми аж ахуй үүтэй хүн бол Европт улс хамгийн баян штэ Монголч хамгийн баян байхгүй юу ерөөсө фермтэй л гэх юм бол ерөөсө тэр хэвий бүх эмхтэй хүн тэр үнтэй суухын төлөө юугаар чаарлахгүй нөгөө нэг залуу үрийг намтгсан зөрөө дэрийг намтгсан гэж санд тийм кино фермтэй байдаг байхгүй тийм учраас тэр хүүхэн бүрсэн юугаар чөхс боцохгүй байхгүй ер нь бол сайн ерэн санаа тэгэхээр би бол юу гэж хэлэх гээд байнег бол ерөөсөө
болсор хамаагүй, бүдүүлэг хамаагүй. Ерөөсөө боловсорсон хүн болохын төлөө бүгд элемент болгон хүүхэд болно болсорохын төлөө. Бүр нийтээрээ зүтгэх юм бол манай нэг юм өндийнөө л гэж хэлэх гээд. Гаргалгааг нь гаргаж ирж штэ. Шаардлагатай юу, шаардлагагүй гэвэл би заавал шаардлагатай гэдэг хэлэхгүй бол нэг юм ярьчаад заавал их алдаггүй бол одоо жишээ нь баяжих асуудал төр хүн болон баян болох алдаггүй штэ. Сэтгэл хангалуун амьдрахад болж байгаа байхгүй юу? Тэгтэл капитализм бүгдээрэнгэ баяжуулах гэдэг байгаа байхгүй юу? Болохгүй байхгүй юу? Тэр бол болохгүй, мөрөөдөл үст тэ. Болохгүй байхгүй, харин угаасаа бүр юуны хувь боломжгүй штэ. Хэсэг нь баян, хэсэг нь ядуухаас өөр арга байхгүй. Тэ. А гэтэл бүгд болсон байж болно штэ. Тэ. Монгол өмнө нь тиймч байсан, магадгүй одоо ч тийм байж магадгүй штэ. Би бол бараг тийм байх гэж боддог зүгээр хувьда. А тэгтээ одоохондоо бол арай болоогүй байгаагийн шалтгаан юу, илэрдэл нь юун дээр гарч ирж ийнү гэхээр бидний эмэгтэйчүүдтэй гологдоод штэ. Заа тэгвэл тэн дээрээсээ санал нэг чи. Одоо болсороог байгаа юм байна. Тий. Тэгвэл ерөөсө боловсрлын төлөө зүтгэцгээе тийм ээ. Боловсрохын төлөө, боловсрсан эрх хүн байхын төлөө ирчүүд бид өнөөдрөөс яах вэ? Хичээцгээе л гэдэг байгаа байхгүй. За тэгвэл эмэгтэйчүүд ярьсан юм чи, эмэгтэйчүүд сайн мэдээ лээ. За яг ингээд хэцүү асуудал ярьж байгаад одоо нэг дандаа гоё асуудал ярьдаг гэдэг шиг. Одооноос эхлээд нөгөө эрэгтэйчүүд чинь эмэгтэйчүүд чинь магадгүй бүр эмэгтэйчүүд илүү гоё асуудал ярих байх л та тий. Яагаад? Эрэгтэй хүн одоо чи юу ярих гэж байна гэхээр эрэгтэй хүн боловсрохоороо яадаг юм гэж тий. Нэг тийм гарч ирж шүү тий. Тий. Одоо боловсрсон эрэг хүн яадаг юм, ямар байдгийг тий. Боловсрох гэж явж байгаад боловсчихоор яадаг юм. Одоо жимс боловсрохоороо тэтгэж дэлгдэг биз дээ тий. Жимс гардаг тий. Эрэгтэй хүн яадаг юм. За тэгвэл би өөрийнхөө өнцгөөс хэлэх үү? Яг боловсрохоороо яг яад гингээд мэдээж асуух байх л да. Тэгэхээр хамгийн түрүүнд Монгол эмэгтэйчүүдтэй эхлээ таалагдаж эхэлнэ. Дараа нь хоёр дахь тэр чиний түрүүний хэлдгээр жинхэнэ эмэгтэй хүнийг утгаар нь ойлгож эхэлнэ. Өнөөдөр бид нар сайн боловсроогүй байгаа учраас өнөөдөр Монгол ирчүүд бид Монгол эмэгтэй хүндээ гологдож ирж байна. А дээрэс нь бид нар эмэгтэйчүүдэд ойлгож чадахгүй байгаа тийм. Ойлгож чадахгүй байгаа учраас бид ойлголцож чадахгүй байх хоорондоо. Тийм биз дээ. Тэглэх байх. Тэг чи дээ. А бид жинхэнэ боловсрч чадсан жинхэнэ эрэг хүн байх юм бол бид нар эмэгтэй хүнийг, мөн чанарыг, эмэгтэй хүний ертөнцийг бид ойлгоод эмэгтэй хүнийг эмэгтэй чигээр нь хараад хэлэх юм бол өөрөө ирэхгүй тэр эмэгтэй хүндлээ тэр нь өөрөө ирэхгүй хайрлаад эхэлнэ. А тэгж харж чадахгүй байгаа учраас л өнөөдөр бид нар тэдрэдээ гологдчихээн. А тэдрийг өгөөсгөж чинь тэд нар хий юм бэ? Өнөөдөр зүгээр нэг одоо тэ эд материал шүү дээ гэдэг талаасаа бид нар илүү их харж чинь. Би л хувьдаа ингэж бодож чинь зүг үү? Яг зөв. За чи юу гэж бодож чинь? Яг янз янзаар тайлбарлаж байна. Бүгд л зөв гэж бодож чинь. За яг миний хувьд бол би ингэж дүгнэдэг. За. Нөхөө юу гэдэг үгэнд үхэл болсорцсон эрэгтэй хүн болсороод ихлэхээр яадаг юм гэхээр мэдээ чиний хэлсэн бол яг болно. Тэ? Эмэгтэйчүүдэд таалагдаж эхэлнэ. Бүр нарийн ярих юм бол яг зөв эмэгтэйчүүд яг өөртөө таарсан эмэгтэйчүүдтэйгээ таалагдаж эхэлнэ. Бүр нарийн нар. Үсээс эмэгтэйчүүдийг соронц мэт татж байгаа ч гэсэн яг өөрийнхөө хүссэн эмэгтэйдээ татагдана. Тэрийгэ татагдана, өөрөө татагдана. Тэгээд яг зөв үнтэйгээ наалдч чадна. Одоо бүр нарийн нэр ярих юм бол. А тэгвэл яг миний хэлэх гээд байгаа зүйл. Тэгээд бүр хүүхдүүдтэй үнэлэгдэн, тийм ээ. Эцэг нь ийм ийм хүндлэгдэн шүү дээ. Хамт олондоо үнэлэгдэн. Бүх сайхан зүйл болж шүү дээ. А яг энэний гол үндэс нь миний хэлэх гээд байгаа гол юм нь юу вэ гэхээр болсорцсон эр хүний хандлага нь зөв болж ирдэг. Бүх хандлага эмэгтэй хүн танд хандлага, хүүхдүүдтэй хандлага, амьдрал танд хандлага, мөнгөнд танд хандлага, эд материал танд хандлага тийм. Хандлагат нь хандлага зөв болж ирдэг. Хандлага нь шал өөр болж ирдэг. Өмнө нь бол өрөөсгөл яваад штэ. Мөнгөтэй байнгут бүх хүүхэн ирнэ гэлж сая. Би чиний шиг гэж тавтай хэлж. Бүх хүүхэн гэдэг. Тэгээд тэр хүүхэн 10 их эмэгтэйтэй хамт амьдрах гэдэг юм. Мөнгөнөөсөө болж. Бүр мөнгө нь баг өөрийг нь хорлцож штэ. Тийм. Магадгүй тэр мөнгөтэй болчлаа гингүүтээ 10 эмэгтэйтэй хамт амьдрий гэж үү тий. Тэгвэл эмэгтэйчүүдийг тэгж муухагаар одоо мөнгөөр нь дэрс наалдаг гэж бодно гэдэг чинь тэр хүний сэтгэлд нь хоосон болоод нэг үгүй ядалт явж ш нь. Эмэгтэй хүн ямар сайхан бэ гэж хэл ирэхгүй байгаа биз дээ тэр хүн чадахгүй штэ. Бүр үгүй ядсан биз штэ. Тийм
гоё одоо юу гэдэг босорцсон хүнээс бол тийм үг гарахгүй шүү дээ. Нэг газар хөр баг одоо баг өрөлттэйч маягаар юм шиг хитцүү юм даа одоо гонигтай гэж хэлээ да. Эмэгтэй хүнийг тэгж бодно гэж айгүй гонигтай байгаа шүү дээ. Тий. Тэр хүн их сайхан болол тэгж хэлээлгүйгээд байж дээ. Аа. Арга ядаал тэгж хэлж байгаа байх гэж би боддог. Тий, тийм яриа биз дээ. Зөндөө сонсчихлаа. Ястаа наснасаа олон сонсчихсан. Эмэгтэй хүмүүсийг яг ийм шүү гэж. Тэ худлаа гэж хэлж байгаа юм биш. Тэр им эрэгтэйгийн зовлон үнэхээр ойлгож байна. Гэтэ тэр бол бахархал биш. Гунигийн сэтгэлтэй яриа байх гэж би боддог. Одоо бүр ингээд гомдоод штэ эмэгтэй хүн зүрх сэтгэлээсээ. Эсвэл мөнгөнд болсон гэж ингээд гомдоод штэ бүр ингээд. Уг нь тийм байга битээ байгаасаа л гэж боддог. За буцаад оръё. Хандлага нь гоё болоод эхэлж штэ тий. Бүх юудын хандлага нь гайуулаад эхэлж байна. Аа. Зөв зөв. А гэхдээ энэ дээр нэг хэцүү юм байна. За. Хүн өөрийнхөө хандлагыг болон бос түүний хандлагыг хизээж өөрчилж чадахгүй. Юу? Болсорсон хүнний хандлага нь зөв болдог. Аа. А нөгөө талаас хүн хандлагаа өөрчилж чаддгүй байхгүй юу? За. Би энийг одоо энэ өнөөдрийн чантай ярьдаг юм би анх төрхтэй бол мэддэггүй байсан. Би ажиглаж андаад мэдээлэл зүйч мэдсэн. Гэхдээ би бүр анх төрхтэй, би бүр 1-р ангитай хүртэл, за 3-аар байли 5-р ангитай хүртэл хүний хандлага өөрчлөгддөг би л анзаардаг гэсэн. Бүх хүний хандлага яг хэвээр байдаг гэсэн. Би одоо ингээд нэг юм өөрийнхөө хандлага ч гэсэн миний хэвээр байдаг гэсэн. Би ингээд яг хичээл бүр зоолтой яг нэг 5 минут цацрддаг байхгүй. Бүр эсвэл 10 минут, бүр цаг 30 минут хичээл бол 30 минут хоцорддог гэсэн. Биний их бүр хандлага бүр угаасаа хоцордог хандлагатай. Хичээл хоцордог. Тэгсэн мөртлөө амар сонин. Тэр миний хандлага байхгүй юу? Хоцордог нь муу юм шиг боловч миний хувьд би ороод яг багшийн гол хэлж байгаа юмыг бүр амар хурцаар хүлээж авдаг. Ингээ хоцорсондоо санаа зовсноо миний тарих бүр том том гэж ажиллаад ороод орсоос авч бүх мэдээлэл хөвөө хизээж мартдаг. Би хоцорсон бүх хичээлээ сандаг. Хоцроогүй бүх хичээлээ мартсан байх. Амар сонь. Хоёрдогт нь яг намайг хичээлдээ ингээд гарах гэхээр эмээ маань надад хоол хийж өгдөг байхгүй. Өндөг шарж өгөн, одоо нэг мах шарж өгөн. Хөө хичээлдээ явах гэж байгаа юм уу? Би яг цагтаа гарна шүү дээ. 30 минутын өмнө төлөөл гарангуут миний хичээлийн хуваарь өгөөгүй чи яхаа эмээ. Тэ? Надад юу өгж байгаа байхгүй. Яг гарах гал өө миний хөө хоол хийчээд яаж ингэж явах юм гээд гэдэг заа. Тэгэнгүүт би шууд хаалга пак пак гэд хаалга манай ингээд хоёр төгжж онгод гэсэн. Хоёр төгжээл чиг чиг эмээгийн хүүхдээ яах юм? Би өнөөдөр эмээгээ хайж явах уу? Хичээлдээ 30 минут хоцрох уу гэдэг би шийддэг гэсэн юм. Тэгэл сайхан юу ч болоогүй шүү. Би нэг удаа эмээдээ эмээ танаас хоцруулчихлаа гэд. Нэг л удаа үнэхээр шалгалт хийсэн учраас би эмээ өсөө уучлаа би яг энэ шалгалт яах чарахгүй гэд. Гарч ирсэн эмээ үнс та намайг хоол хийж яахгүй намайг үнсчих гэд. Би тэрэндээ одоо ч гэсэн харамсдаг. Би харин хэрвээ тэрийг болгонд нь хоолыг шаруулчаад гүйж гарч ирсэн бол би яла харамсах байсан. Би бүх юм галтгаанд суугаад тэгээ шаруулчаад яадаг. За яг хандгад нь одоо би соцордог хандлагатай байлаа шүү дээ. Тийм. Яг хоцордог хандлага. Би нэг өөрчлөхийг хичнээн ботоо хизээж өөрчлөгдөв. Би одоо худлаа өөрчилж болох юм шиг цагийн өмнө худлаа гарах гэж байгаа юм шиг эмээгээ хоорхон нь шүү дээ. Уг нь бол. Тэгэл эмээ 30 минутанд хоолыгэл би яг амждаг. Хизээт юм байдгүй юу гэсэн. Их сургуулийн 2 дугаар курс төгссөн төгслөө тийм байхгүй. Тийм байхгүй. Тэгэхээр өөрийнхөө хандлагыг хүртээ өөрчилж чадахгүй юм чи яаж өөр хүний хандлагыг өөрчилнэ? Аа тэгвэл нөлөөлж бол чаддаг шүү дээ. Аа нөлөөлж чадна. Гэхдээ хандлагыг нь бол өөрчилж чадахгүй. Аа тэр хүнд бол би өөрийнхөө юуг хэлэх гэж байгаа нь болохоор болсорлоо ороод тэр хүн болсосрах юм бол хандлага нь өөрчлөгдөн шүү дээ. Тэр хүний бол одоо болсорох уугүй гэдэг асуудал болохоос биш. Хандлага өөрчлөх нь гэдэг нь бид нар хизээж чадахгүй. Хүнийг ингээд нэг хандлагыг өөрчлөх гээд дараад шүү дээ. Одоо жишээ нь хөрөөний асуудал ч гэсэн дээ. Эхтэн хүнийг өөр юмд ханддаг болохгүй л эмэгтэй өөрчлөх гээд шүү дээ. Хандлагыг нь битгий өөрчлөөч. Хандлага нь бол яг хэвээр юу ч өөрчлөгдөхгүй. Та өөрөө ч чадахгүй. Эмэгтэй хүн ч гэсэн дээ нэг ямар нэг юм буруу хийдэг бол зөв хийдэг аль аль хандлага өөрчлөх. Зөв хийдэг хандлагаа хүртэл өөрчилж чаддаг. А тэр хүнийг зүгээр болсрох боломжийг нь олгоод өгөөсэй. Тэрнээс биш хандлагын битий өөрчлөлт хийл гэж хэлэх гэдэг байхгүй. Зөв зөв. Яг хоо энийг цааш нь би дахиад яах юм бол жоохон тайлбарлаад дуусгах. Чи тэг надаас нэг гоё юм асуух гэдэг шиг би тэгээ. Оо яг би хамгийн гол нь асуултыг харин дуус асуумаар байна л да. Зөндөө асуултууд байна. Даанч чи дээр нөгөө цаг маань болсон байна.
харамсалтай. Тий. Тэгэл. Хойло чи 30 40 минут Ойлгосон. ярина гэсэн чи одоогийн байдлаар 60 минут гарцсан явж байна. Яа Тий. надаа. Тэгэхээр би бол энийг бас цаашаа чамтаас үргэлжлүүлж тэгж яагаад бас дахиад 2 дугаар подкаст хийж ярих хэрэгтэй юм байна гэсэн дүгнэлтэнд хүрэлээ. Тийм байна. Тий. Зүгээр төвшин нэг юм хэлчихв. Яг энэ яриага жоохон дөхүүлээ тус. Яг 2 дугаар сэдвээр орох юм бол шинээр эхлэхэд яг амар болчих юм байна. За. Сайн би ингэсэн шүү дээ. Хандлагыг өөрчилж чаддаг уу гэдэг дээр хэдүүлээ эвлэрчлээ шүү дээ. Тэ. Тэгэнгүүт одоо боловсрох хэрэгтэй болчихлаа шүү дээ, тэ. Яаж боловсрох дээр зүгээр нэг жоохон л юм явчихв. За тэгээ. Тэр өнөө дээр дуусгах яаж яач. Хоёр анзын боловсрол шүү дээ. Нэг нь болохоор өөрийгөө боловсруулах тийм ээ. Тэ яаж боловсрох вэ гэж өөр дээрээ. Нэг нь болохоор бусдыг яаж боловсруулах вэ гэж тэ. Аа өөрийгөө яаж боловсруулахыг хойлоо дараа нь ярья. Бусдыг яаж боловсруулах вэ гэдэг дээр бас дараа нь ярья. Аа зүгээр нэмж хэлэх гэж байгаа нэг зүйл нь болохоор бусдыг яаж боловсруулах дээр зүгээр яриага төгсгөч чам дараа нь асуулт байвал хэлээрэй. Аа бясалгалын ер нь нэг хоёр одоо үндслэх баримтлал байдаг байхгүй. За. Бясалгалд ер нь. Бясалгал гэдэг бол үүсээ одоо яг энэ бүр боловсролын одоо хамгийн оргил шүү дээ ер нь оргил гэж үзэж болно. Тэ бүх амьдралыг одоо амьдралын мөн чанарыг ойлгоцсон, өөрийнхөө мөн чанарыг ойлгоцсон, эрх хэм хүснийн мөн чанарыг ойлгоцсон. Тийм гоё юмыг мэдэрсэн хүмүүс амар хэцүү юм тулгарч байгаа байхгүй. За. Ийм гоё бясалгал игээд гэгэрсэн хүмүүс үүжээч. Ийм сайхан гэгэрлийг бусдад хүргье гэж тий. Бусдыг гэгэрүүлье гэж. Бүр ингэ зүгээр байж чадахгүй бусдад тэр сайн сайхныгаа түгэе гэсэн үзэл баримтлал байна. Энэ нэг а нөгөөх нь ийм сайхан ямиг ингэж хэцүү болж авсан юм чинь ийм хэцүү ямиг бусдад ингэ шууд суулгаж болтгүй маа тий. Өөрчилж чадахгүй. Хүн цаг нь болохоро тэр ямигаа өөрөө олдг юмаа гэд хаях нэг юм. Нэг нь болохоор сайхан ямиг бүх хүнд асуулах юмсан гэж яваад байна шүү дээ. А нөгөөх нь болохоор нөгөө үзлэрнтэл нь болохоор ийм сайхан юм, ийм гоё юм чинь нуугаагүй юусэн. Хүн өөрөө л хайж авахгүй бол олддгүй юм а. Яаж амд нь бэлэн хоол игээд яаж энийг гоё гэдгийг ойлгодог юм а гэсэн үзлэрнтэл байгаа байхгүй. За энэ дээр тэгвэл хоёлаа өнтрих яриг дуусгая. Ийм утсан гэж даанч мэдсэнгүй. Чамтай ярихаар ийм амттай болохоор хугацааг мэдэхгүй юм даа. Юм хүлээхээр юу цаг гэдэг чинь ямар их хугацаа вэ? За тэгээ хоёлоо энийгээ яг энэ сэдвээсээ үргэлжлүүлээд бас цаашаа дахиад нэг удаа ярина. А тэгээд өнөөдрийн бас зөвхөн ирчүүдэд зориулсан а төвшөө подкастэд маань зочингоор ороод ирчүүдийн хандлагын талаар бас зөв ирэх хүн байхын талаар бас нэг өөрийнхөө бодлыг илэн далангу хуваалцсан тулгаадаа маш их баярлалаа. А тэгтээ бид хоёрын яриа дуусаагүй. Бид хоёрын яриа уучлаарай дөнгөж эхэлж байна. Бид хоёрын үзэл бодлын одоо та бүхэнд танилцуулах тэр яриа маань бол дөнгөж эхэлж байна гэж би ойлгож байна. Зүг бизтэй тий. Надад ч бас ярих юм зөндөө байна. Тий. Тэр хоёлын энэ талаараа бас дахиад үргэлжлүүлээд яринаа. Тэгээд ёстой нөгөө тулгаагийн хэлснэр бол битэри энэ яриа амттай байсан баха. Надад ч бас амттай байлаа. Тэгээд энэчнээс бас залуучууд маш зөндөө юм ойлгож авсан болов уу гэж бодчих. Тий. Ингээд дуусах уу хоёлаа? Тэгье. Төшөө сүүлийн үг хэлж болох юм болно болно. Яг хоо юун дээр миний хувьд бол яг хүн ойлгож авах төш хин нэгэн ойлгож авахыг хүсэх юм бол тэр хүсэх юм бол тэр боломж нь байгаасаа л гэж боддог юм. Нөгөө бясалгалын хоёр төрлийн би хоёр дахь төрөл нь байхгүй юу? Хүн болгоно юма хэлээд байдгүй. Зүгээр хин нэгэн хизээ өөрийгөө боловсруулаасаа гэж бодоход тэр боломж нь байгаасаа гэж би боддог юм. За тэрийгээр тэгээд баярлалаа. За баярлалаа. За ингээд дараагийн подкаст дээр уулзцгаая. Баяр та. За.